сэмбэтгэний хүн төзөгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор ирсэн хүмүүс бол Батгүугийн мөнх баяр бүтхайрын Монголын засаглалыг нийтийн засаглалыг төр засгийн үйл ажиллагааг ил тод байлгах талар ярилцсан нэг асуудлыг тоороод энэ бол бол Эрдэнэс таван толгоон конвейрийн тзүг хийх тэн дэрт оролцсон тухай Юу энэ тендерийн ажлыг яавал илүү ил тод шударга болгох ямар боломж байна? Энэ тухай ярихаар өнөөдөр бид хоёр уулзж байна. Инженер эдийн засгч CRMC компани захирал Батхуугийн Мөнхбаяртай ярилцж байна. Батхуугийн Мөнхбаяр инженер эдийн засгч. Мөнхбаяр санхүү эдийн засгийн дэд сургалтыг бизнесийн өдөртлөг Компьютерийн техник менежментийн сургалтыг мэдээллийн аюулгүй байдлын сэдвэр компьютерийн шинжлэх ухааны магистрийн зэрэгтээ тус тус төгсч мөн Япон улсад програм аутсорсинг төслийн удирдалгаар мэржсэн. Тэрээр CRMC компани захирал, үлсгэн байгууллагч, Монголын хиймэл оюун ухаан судлалын хүрээлэнгийн тэргүүн, үлсгэн байгууллагч бөгөөд JIZ Германы олон улсын хамтын ажиллагааны байгууллага шүүхэн системийн зөвлөх, Ариг банк болон Хас банкд мэдээллийн технологийн газрын захирал Mapicon-корпрацэд, маркетингийн захирал, систем администратор, TNC компани ерөнхий менежер зэрэг албыг ашиж байсан. Тása мэдэтэн. Сása мэно. Захидал бич бийр нь бол ингэсэн. Сөннос таны ярилцлагыг уншаад Тэгээ тэр татар хөндөгдсөн асуудал нь бол ганц одоо танай компани ч юм уу ганц энэ тендерийн асуудал биш байсан. Их олон мянган компани тендерт оролцдог. Тэгээ мэдээ нэг нь сонгогдож байгаа. Тэгээ яг энэ бүх процесс үгүй ямар яваа болсон тухай танай компани жишээ нь яри. А юуны өмнө энэ Эрдэнэс таван торог компанид тангэв бичсэн байж төх хөрсгийг тээвэрлэдэг ийм ажил гарддаг юм аа. Тэгээ тодорхой уртаас цааш уу конвейерэр зүйд юм аа гэж. Эний энийний тэр бус тууд уурхай тах компаниудаа эн тухай та ярьж өгөөч. За Монголд Хөрс тээврийн конвейер гэдэг бол ширтсан гоо шинх тийм технологи бага. Mm -hmm. Тэг юм. Тэгээд бид нэр 2017 оноос хойш ертэс таван толгой компани захирал би ариун болд гэж байсан. Тэгээд тухай үед Coal Mongolia дээр тавигдсан ихтгэл дотор ер нь манай Хөрс тээврийн заа нэлээд холдож байгаа анөр систем зөрлөох зайшгүй шаардлага эхэлж байгаа тухай ихтгэлд бол дурдахсан байдаг. За, жин. Тэгээ бид нар хувийн аж ахуйн нэгжүүд бизнес консалтинг компани манах. Тэр тэр хүрээнд тодорхой судалгаа хийж ажиллаад. За, энэ бол маш оновчтой шийдэл юм байна. За, энийг яаж хийж болох вэ mm -hmm. гэдэг талаар ингээд 3 4 жил судаллаа. Тэгээд эрдэнэс таван толгой дээр конвеер систем нийлүүлэх. Энэ конвеер гэдэг гэд, нь дан ганц юм тууцэн ирэмэн. Нэр ингээд хөрс зөөх тухай бас биш юм. Энэ өөрө ер нь кедо 3 том дэд үтцэс бүрддэг. Нэгдүгээрх нь хүлээ авахч буюу ботлоор тийш том том чулууг шүү дөө өөрөө зөөж чадахгүй учраас бутлаа жижигэн болгох хэрэгтэй. 100 мм хэмжээтэй. <coughs> За тэгээд тодорхой хэмжээнд 5 км, 10 км, 20 км-ийн километр, зай дээр тууцсан конвейер зөөгөөд хамгийн эцэс нь уруулгуусчгээд За байрлагаар бол багы 5 даах байрлахын дайны хэмжээ тасар том төмөр бүтцүүд байдаг. Энэгээр нуруулга үүсгээд ингэ явлаг. Доогураа гинжт гэхэд банктай. За юу гэртээ зөөд гүмөө? Аа тийм өндөр тийм том эзэлхүүн багтаамжтай гэс нэг л хэлж байгаа юм. Тийм том хэмжээний. Ер нь газраас хэдэн метр төвшнэс байдаг. Аа газраас тэр бол яг тогтсон стандарт байхгүй тухайн урхад дээр тэзөө хувигдае тухайн нуруулгыг жаа газрын тогтц бүтц жилийн хүчин чадал зэрэг олон хүчин хүчин зүйлээс хамаарч чимжээ нь бол тогтогдд. Ийм ид байгаа юм аа. За ингээд бид бүхэн 105 толгоод энэ конвеер систем нийлүүлэх талаар ингээд нэгэн судалж ажиллаа. Тэгээд саяхан боёо 2019 оны 8 дугаар сарын 23-нд тэзөө боловсруулах тендер зарлагдсан. За тэгээд ихний шат яваад фэйл วอลло анхд тосон за 2 дугаар yeah. шатны дээр саяхан оны дараахан хариу гарч байна. Yeah. За тэр гарсан хариуд манай түншлээс татгалцсан хариу гарч байна. Yeah. За тэгээд тэр татгалцсан үнэлэлт нь бол маш их хамгийн гол хамгий, нь хамгийн оо инэттэй хамгийн юм хөнгөмсөг оо техник оноонд -он байхгүй зүйл төр манай тендерс татгалцсан байгаа. Yeah. Тэгэхээр энэ дээр бид нэлээ акцент өгөөд за энэ юу гэдэг үндсэл хэлж байгаа. За хоёр үндсэл хэлж. Нэгдүгээрх нь за тендрийн материалаа монгол хэлээр өгөнө гэнаагч. За гэтэл бид н тендрийн материалаа монгол хэлээр өгс. За харин тэр тухайн гэрэний дотор байгаа тендер материал дотор байгаа хийсэн ажлаа нотлох тухайд 16 хятад гэрэ манай хамт хөвч дүншил NH буюу хятадын хай дүнд үйлдвэр а нөгөө монгол дах түншил маань шинжилгээн технологийн их сургуулийн геолог ул ухраа сургууль гэсэн юм түншил аа манай энэ юм гором түншил. За гэтэл энэ <sharp> туршилтын нотлохын тулд бид нэг гэрэ нэг бол ажил гүйцэтгсэн акт нэг бол тухайн хөдөлтөйг чинь тодорхойлт гаргаж өгсөн. Тэгээд бид нэр 16 гэрэ гаргаж өгсөн. Тэгэхэд тэр гэрэний зөвхөн нүүрний хэсгийг орчуулж өгч Монгол хэлээр хинтэй байгаас юм зай байгаасыг ямар урахад ямар ч хүнд чадлтэй за бусад хэсэг нь бол манай хамтрагч ЭНЧ-ийн үлдэр бол гаргаж өгөхгүй байсан маш өндөрлөлттэй байдлаар бидний болж авсан маш их удаан хугацааны ойлголцол энэ ажлыг хийж чаддаг гэдгийг баталсан гэрээ үгүүл гэж байгаа юм биш тий хийсэн гэдгээ нотолж байгаа за тэгээ ер нь бол сүүлийн 10 жил хийгдсэн юмрхүү гэрээ нэг байгаа за тэгээд этлэл тэр гэрээг үсчгээд энийг англи руу орчуулаагваа монгол руу орчуулаагваа гэдэг шалтгаанаар татгалцсан тэг. нөгөөдгүн төслийн менежери мэргэжлийн сертификат нь хугацаа дууссан байна гэж байна. Гэтэл тэнд бид нэр хоёр сертификат өгсөн. Нэг нь оо Монгол улсын зөвлөх инженер гэдэг шиг тийм професорын зэргийн хамгийн оо ажилласан жилээр нь олгох хамгийн өндөр түвшний инженерийн сертификат баг. Монгол Монголын англи хятад талын менеж төслийн ахлах инженер баг. А Нөгөө сертификат нь болохоор инженеринг инженерийн төслийн ахлагч, project management гэдэг. Тэр нь яг хаугаатай байсан юм байна. Бид нар бол нэг их тэрнтэй ажил бүдлээ. Тэрний зэрэглэл ажил бүд бол баг. За, ийм сертификат. Гэтэл тэр инженеринг зөвлөг хинженерийн төвшний професорын төвшний гэдэг сертификатыг одоо ерөөсө баг үздэггүй шүү дэр их ерөөсө чухал. Хамгийн чухал юм нь үздэггүй одоо магистрийн зэрэгтэй хүний гарч хаад бакалаврын диплом байхгүй гэж байгаатай адилхан нэг иймэрхүү иймэрхүү хөнгөмсөх шалтгаанаар одоо манай тендерс татгалцасан хэр үйлсэн за тэгээд биддрийг нэг гол баримтлах зарчим байгаа юм. Конвеер тендер конвеер систем бол Монголд ерөөсөө ийм хөрс тэврийн жилийн 70 сая метр күбийн хүчин чадалтай конвеер хөрс тэврийг хийжсэн точлог Монголд байхгүй. За энэ бол 3 4 жил бид нар энэний хааны судалж явахтол дотоодын зөндөө олон эрдэмтэн багш нар усаар та уулзж исэн. Энэ бол ойлгомжтой болсон. За. Аа, тийм учраас бид нар баримталж байгаа нэг гол зарчим бол энэ тендер яваад тусгаад Монгол Ноо хав мэдлэг чадвар үлтгэстэй тодорхой юмжийн. Өөр хүмүүс оролцсон байгаад үстэй. Оролцсоо байга. За, бид нар болвол тэгэхээр өөрхөө компанид энэ Ноо хавыг юм уу нэг жижигэн компанитай хамтраад энэ Ноо хавыг үлдэе гэж болох байсан. Гэтэл бид нэс өөрөд бодлохоор оо аминч биш сэтгэл өрхөх юм. Хоёрч جسм биш сэтгэлээр зориж сургуульта амтарч ирж байгаа. Тэгээд тэр сургууль бол эрдмийн үүр уурхаа. Дараа нь тийм шүтээсийн геолог уурхас. Дараа нь энэ конвертер дээр энэ төсөл дээр ажиллах уусуу дандаа тэр сургуулийн эрдэмтэн доктор профессоруд судлаачд байга. Дараа нь конференц систем энэ тэзүүний ажил дуусахад Монгол тодорхой хэмжээний нөөо үлдэх хэв. Яаж ч тооцоол судалгаагаар хийч чаддаг мэдлэг чадвар үлдэх хэв. Эргээд энэ багш нараар дамжаад оюутны дараа дараагийн генерац уу юудэд залгамжж үлдэх гэж байна. Тэгэхээр ийм асуудал байгаа маа. За яг бид нэр яг энэ таны тендер, таны гээний асуудалда голлож байгаа биш. Айурнингэд оролцоод ер нь энэ тендерийг шалгаруулж байгаа процесс дээр ер нь яаг л дೀರ್гж таханд байгаа юм би. Ти бидтрийн бас ингээд хаонис нь хөөцөлтоод энэ нийт тандаад яваадаг асуудал болвол ерөөсөө зөвхөн биднэрийн хасагдсандаа шаарлахаад ч юм уу ингэж яадаг юм ерөөсөө биш. Үнэхээр тодорхой одоо үзүүлэлт шаардлагана гараад за эдний компани ийм ухраас болохгүйсэн гэ. Тэр нь үндсэлтэй байл бид нар одоо татгалцсан хариу хүлэн зүвширгээд ямар ч судал واخхгүй. Харин ягаад тэр нь бодиттой байгаас гэж энэний төлөө бид нар явж байгаа юм. Mm Тэг -hmm. яг уу бид нар тодорхой хэмжинд тендерийн хуул гэж манайхны ярддаг. Тендерийн хуулийнхаа дагуу сангийн яамд гомдлоо гаргацсан. Тодорхой yeah эрх хүхэ хянах шалгах тийм хүчний байгуулгуудд нь хандцгаавчих. За энэ бол яг у бид нөхсгэлийн үсрэлтэл яв, мохорлтэл яв. За хаана очиод ямар шийдвэр гардгийм бай гэтгийг харж байгаа. Тэгээ миний гол тантаа ярьгсан зүйл болвол зөөр энэ бол мусын уулын орой өвн гэж харж байгаа. За мусын уулын орой. Зөөр яг манай компанидэр энэ тухай тохиолдол гарсан л кейс. Гэтэл өдөрт хэдэн мянган тендер болж За би жоохн судалж үзлээ. 2019 оны нийт тендерийн гомдлыг судалгаа байна. Аа. За энэ дээр 1100 гомдл гарсан байна. Аа. Манай үзэгчд бас сангийн амны вебер ороод үзэх боломжтой. За харамсалтай нь 2018 оныхыг үзсэн оноороо батсан алга ганц 3 сарын хэл байх шиг байна. Аа. Оноороо баяхгүй. За ганц оноороо байна 19 оны судал. За ингэж үзэхэд жилийн турш 1100 гомдл гарч дж эн бол бодол бодох хэлбархнаар бодох юм бол өдөртөө өдөртөө ажлын өдрөрөөр утах юм бол 6-аас 7 удаа ирж ийна гэсэн. За тэрний шийдвэрсэн байдлуудыг бас хянала. Тэгээд тэрэнд бол яг аа тухайн сангийн яам үзч хараад хянаад тэгээд тухайн тендер зарлсан захиалагчийн зөв байна гэж нэг шийдэж. За нэг бол энэ тендер бодлоонд явасан юм уу яасан юм дахиад шалгарууллаа гэж байна. А зарим хэсэг нь болохоор ин тендрэг оخت учингуу болгох гэсэн. За тэрэн дотор нэг миний анхаарал татсан одоо нийт ярмаар байгаа асуудал бол тэрэн дотор бусд гэсэн шийдвэр. Яаж хийсэн гээд тодорхойг тэнди олон байна. За баг хол биш. Нилээ их байна. Би яг нарийн төдөм хөв гэж тооцол судалгаа гаргаж үтсэнгүү. Нилээ олон байна. Тэгэхээр сангийн яамны тэр веб тэр судалгааны файл дотор ядчих бусд гэдг нь маш бүрхэг одоо хүмүүс яардах сэтгэл төрүүлж байна. Яагаад бусд болсэн бусдаа яг яг задлж болохгүй. Гэх мэт л энэ. Тэгэхээр тэр судалгааны материалыг өшөө дэлгэрүүлэх хэрэгтэй. Тэр судалгааны материал бол mm -hmm. хизэний ямар байгууллага дээр зарсан тендер төр хэн гомдол гаргасан, хэрхэн шийдсэн гэдэг л асуудал байна. Mm За -hmm. яагаад ингэж шийдсэн байхгүй. Тэгэхээр энэ тухайн энэ тендерийн хувьд ху, ихөө энэнд ерөөсөө өөрчлөлт оруулмаар санагдчих. За. За ялангуяа mm -hmm. mm -hmm. энэ төрийн өмч оронц ордсон за том бод гэлтүү байгуулгууд маань энэ тендерийн хуулийг мөрдөх тө одоо манай компанидэр гарсан шиг гарсан шиг mm -hmm. тийм мүл ялах шалтгаанаар техникийн оноо 70% өгнө гэчээд огт тэрнээс гадуур шалтгаанаар л татгалцаж байгаа. Mm -hmm. Тэгэхэр цаарах байх боломж байна гэсэн. Mm -hmm. Тэгээр mm -hmm. иргэний тэр хуулийг харахаар хариуцлаганд бас тодорхой mm -hmm. юм юм хуулиар шийднэ л гэсэн. Mm -hmm. За би бас цаг хором хоромхон байс учраас нарийн судалч чадсангу. Одоо mm -hmm. дараагийн судалж үзмээр байгаа зүйл бол ул өнгөрсөн mm -hmm. 5 жилийн хугацаанд тендерийн хуйлаар шийтгэгдсэн. Манай төр өөрө буруу шийтгсэн гэсэн тэр үргэлж харьцалгаа яаж оногдсон бэ гэдэг тэр шийтгэлийн асуудал баг. Тэгэхээр mm -hmm. ямар нэг юм бол ул одоо каратба ташуур гэж нэг үг өгйдэг шүү дээ. Тэгэхээр шийтгэл н байхгүй. Сангийн ам ч гэдэг юм түрхэн хавцаа ингээ доогорн тендер бутлант чаад. Сангийн ам нь зүгээр за энийгээ дахиад зарлаа гэд. Ямар нэгэн шийтгэл байхгүйгээр тэр тендерийг дахин зарлах. Нэг бол алль нэг талд нь шийдэд ингээ яВДэг асуудал бол эргээд тэр төрийн байгуулаг, тэр систем, тэр тогтолцоо өөрөө зүв болох эн цамрын тогтолцоо байхгүй байхгүй байна. Тэгээ чийс нь мэдгдэхгүй. Тэглээгээ л хэлсэн байгаа юм байна шүү. Тэгэхээр энэ төрний хувьд одоо та тодорхой санууд ивэ. Тэгээ одоо сонголттой албаотой, гүшүүртэй албаотой жийтиймүү юу юу өөрчмөр сан. За тэгээ тендерийн хуульэрэг хууль руу оруулах тодорхой санууд бидэнд байна. Бидэнд байна. Тэг энийг яриас өмнө эхлээд ерөөсөө нэг жоохон нийгмийн тогтолцоо яармаар байгаа. Бид нар өнөөдөр арчлсан нийгэм гэдэг нийгэм танд хэмтэрч. Аа. За би зөндөө судалгааны ном материал нийтлүүд бол уншиж гисэн. Тэгэхээр тэндэр юу гэж гарч ирэв хэр арчл болвол өөрөө харилцаггүйдлийг үсгэдэг юм аа гэж. Аа. Арчл өөрөө харилцаггүйдлийг үсгэдэг. Аа. За тэгвэл яаж харилцлага та олох юм? Миний олон улсын практик зөв хариулт зөв практик нь болохоор иргэний нийгэм байгуулагч хүчтэй багс. Иргэний нийгмийн байгууллагууд энэ дэр зүвэжэлчихс░ ирэгд нэгдэж чадахс░ гэтэл манай өнөөдрийн Монголын байга байдал би сайхан нэвтрүүлгээр харчлаа Монголд одоо 22 мянган төрийн бос байгуулга байна гэхшүүтэй энэс яг тайлангаа өгдөг бодит ажилтгэн 220 ч гэх шиг те тэгэхэр иргэний нийгмийн байгууллагд манай өнөөдр ингээд санаачилга гаргаад гараад ирэгдэн өрсөлдө оронцодг. Тэгэ зурэгтний санаас нэг бол чатны санаас ингээд ерөөсөө нэг юм хөнгөмсг зүгээр л ерөөсөө тэр нэг ус сонирхгүй нэг ус сонирхж байгаа нэг нь орж ирээд трийг моолдог чи юу гэдэг вэ чи гондоод байгаа мó энэнд дэ биш энийг цаа нь чи бид нар тогтолцоогоо өөрчлөх хэрэгтэй байна гэж тэгэхэр гол асууд бол иргэний нийгмийн байгууллагууд байх хэвээр чадахтай байх хэвээр нийтлээ тэмцэх хэвээр арт өмн компаниуд энийг чөлөөтэй ярьж чаддаг байх хэвээр тэгэхэр би бол өмнө зөндөө дуулж исэн найз нөхдөд юм хүрээнд байна хамт ажиллаж исэн залуучууд байна Заа, төрийн тендерт орох болсон тагч. За яаж вэ? Өө, за одоо тэгээ шашатанд нь авлигөх шаардлагатай болдук. Тэгэхгүй бол тендер бүтдэггүй. Өвчтэй л ямар ч ашиг байхгүй болдук. Тэгэхэр бид нар бол хайцсангу чөлөөт эдийн засгийн гар н бага. Та бид нар өнөөдөр хар энэ аяг бай нуу компьютер бай нуу өргөн хэрэглэн энэ бара бүтээхтэн өрсөлдөөхт. Зах зээл дээр юу гэдэг нэг цай төргөн үнтэй л байж байгаа. Гэтэл эн дотор ашигла оролцсон юм гээд тэврийн зардал оролцсон зөндөө өртөг үс бий болж шинч энэ бүтээгдэхүүн чинь Монголд биш. Гэтэл энэ нэр нэмээ дахиад арилгалын хөв нэм mm -hmm. хэрэгтэй болд. Тэгэхээр цэгийг энэ тендерт орох тэр хоогийн компаниуд ямар ч хүсэлмөрөл боломж юу гэж байхгүй. Яг л одоо нэг компаниуд ажлын байргу ажлын байраа болжоо компаниа татам буулгаад солонгос яваад байгааг нэг суур шалтгаан бол арилгалын зардал нь байна тийм үү? Т. Тэгэхээр энэ бол уу юу гэдгийг юм хариуцлагагүй байдал энэ тендер шалгуулж байгаа тэр шалгуултын багч нөр хүмүүс л байгаа эргэд ицэн ицс тэр хүмүүс яагаад зүв ажилч болохгүй бид нар болохгүй энэ нийгэм болохгүй байгаа тухай 30 жил ингэж бид нар хаarlas шивжлээ өнөдр улс төр цэвэршэх тал руу гавьж нэ гэж баярч. Тэгвэл улс төр бизнес хоёр зам зам руу орох хэв. Өнөдр улс төр дөр гарсан эх мэддэлтэй улсууд нь тодорхой хэмжээнд нөгөө төрийн компаниараа дамжуулж тендер авдаг. Тэрэн дамжаад тэр улс төрчиг тодорхой хэмжээнд ханхуулдаг юм уу? Яа гэхдээ тэр өөрөөх нь дэд бүтцийг ханхуулж амьд амьд байгах нэг механизм дэд бүтс болчиход байна шүү. Mm -hmm. Тэгэхээр энэ бол буруу юм аа л гэж бодож байна. Тэгэхээр энэ системд оролцох хүмүүс адилхан л бид төр монгол хүмүүс. Бид нэг л агаараа амьсгалж. Яагаад зүг швторгойж болохгүй? Энэ хүн болгон өөрөөстоо энийг ойлгохгүй цагт бол энэ зүг болохгүй. Тэгэхээр одоо улс төр тодорхой хэмжээнд цэвэршэж. За одоо энэ хувийн хвшилт энэ төрийн өмчтэй компаниудад байгаа үдирдах энэ тендери хооны гүшүүр байдгийг юм уу энэ шаш шатны үдирдлгууд зөв ажиллаач ээ та бүхний ард юм харж байгаа бүгд харж байгаа Тэгэхээр энийг би гол нь хондынч тавьж байгаамаа за ингээд энэ тендер үнэн шударга байх гэдэг бол энэ тогтолцоо л ерөөсөөр Монгол цоош юм биш Ярээс готомчны нөгөө тал байна. Ярээсөл нэг хааны цаан байна. Одоо энгийнээр хэлвэл. Юу ихэр энэ 30 жил тодорхой хэмжээнд өгдсөн зөв засаглалтай айтайхан явж байгаа компаниуд байна. За миний өнгөрсөн хугацааны амьдрийн туршлага энэ ажлын түүх бол тийм замаар явж ирсэн. Ярээс төрийн хувь төрийн тендерт оролцож үзэж байгаагүй. За гítэл Монгол улсдаа яра тийм болцсон юм биш. Энэ зөв явж байгаа бизнес юм байгууд чинь зөв ёоод болоод байна ганцхан ханьны цаанаагаанцхан гудамжны цаанаагаа тэр хувившил зүв явьж байгаа зүв засгалтай байгууллагуудаас тэнд тендер яаж зүв явьж байгааг гэдэг практикийг суралцаач. Тэгэхээр энэ цоош юм биш гэдгийг хэлэх гээд. Тэнд байгаа хүмүүсийн хүсэл тэмүүлэл тэр нь ерөөсө болохгүй гадаа л холбоот. За ингээд бид нар бол тендерийн хуулийг сайжруулах яг тодорхой жишэл үл за 5 зүйл байна гэж одоо харж байгаа юм а. За энэ тендерийн хоорондын гүшүүдийг нээлттэй зааралдаг болгооч. За Тэгээ ер нь бол энэ тендер хуулийн санааг бол ойлгож байна. Тендер хооны гүшүүдийн нэр нууцсах хэрэгтэй гэж. Тэр яагаад нууцэв нэхэр байлгаж байна гэхэр. Тэр тендер хооны гүшүүд ил болчих юм бол нөгөө авилга өгсөн усууч очоод наалдаад нөлөөлөөд ингээд янз бүрийн одоо сайн тал руу муу тал руу ингээд нөлөөлөх тухай. Гэтэл яг одоо энэ дэрэлдэр одоо бүгд эргээд харья. 30 жил бидний төрийн тендер хэл мэджил бед. Энэ энэ тендер энэ багт энэ зарим бараг зарлах маягтай тий би байгаа шүү яагччих вэ тэгэхээр энэ нэг худлаа тендер хорооны гишүүдийн нэрсийг нуудаг энэ юм а одоо ерөөсөө болчихул яасан бэ зөөр нийлцтэй зарлч манай монголчууд ч нэрэг боддөг тэгэхэд өөр их нэр орсон юм энэ дэр хэрвээ олон давтагдсан асуудал үсээд байл тэр хүн нэрэг бодно улаан зам юм хий чадахгүй болох байхгүй өнөөдөр нууц нууц хаалттай тэрийгэ зарлахгүй байгаа учраас хүм зөрөгтэй байна шүү За 2 дугаар зүйл. А тендер шалгуулах хорооны хурлын протокол гэж үлддэг. За видео, аудио бичлэгээр, текстэн хэлбэрээр, доор нь гарч зурад ингэ тэн. Тендер материалтайгаа ингээд архивт орчид. Тэр хурлын протоколыг нээлттэй болгочих. Тэр тэр дотор нуугаад байх юм юу баг. 3 дугаархан тэр онооны хүснэгт байна. Тендер хорооны гишүүд мэдээж тодорхой шалгуурын дагуу оноогч. Үзүүлэлтэн дээр. За тэр онооны хүснэгт юу нууц энийг ийл болгооч дөрөвдөөрх энэ тендер хооны харат бус гişүн гэж хүн байж байгаа аа за тендер хооны бүтц бүрэлдэхүний хэмжээнэс хамаарад нэг эс хоёр хүн бий шээ тэгэхээр энэ тендер хоорооны харат бус гişүнийг яаж сонгон шалгаруулаад байгаа энийг тодорхой болгооч энийг шилэн болгооч тавтхан нарийн технологийн зүйлс сонгох гэж байгаа төрийн худалдаа албанд илүү мэрэгжлийн хү хүс оруулаад мэдээж хүндлэнгийн байдлаар тэр санху байноугүй бүлийн хийц хүмүүс байх нь ойлгомжтой. Гэтэл гэтэл эргээд яг тэр системийг эргээд аваад хариуцаад муу юм дэрэүүрээд цаашд олон жил аваа явах гэж байгаа уусууд энд оролцсон маш бахттай байдаг. Гэтэл тэр олонхын шийдвэр нь одоо яадгийн тэр мөржлөхийн хүмүүсийн үг дуу тэр хүмүүсийн стейкхолдерууд гэж байна. Тэр усууда оролцуулахгүйгээр шийдвэр гаргахаар муу шийдвэр гаргах Эргэд тэр нөгөө муу шийдэл гаргахад нөгөө хүмүүс ямар хариуцлагаа ч тодорхойгүй. Эргэд нөгөө инженерийнхээ ажилтнууд тэрийг аваа явж байгаа суудалд нь хүндрэл үүсдэг. За иймэрхүү зураг одоо тодорхой 5 6 зүс бол бид нар санал болгож байгаамаа. За. За энэ дотор бол ер нь нууц байхгүй. Нуугаад байгаа юм байна. Тодорхой хэмжээнд. Хөөхүн энэ нууц өө дийг мэдэн шууны нийгмийн даатгалын дэвтэр төлөлтөнд мэдээлэл явууж байгаа. За тэр хэсэг нь, нь дарж байгаа канаатны үстэ. Нийт төхөл бол нэг mm -hmm. тэнд бол тэндрийн материал шаардлагатай тим юм шаардлага болж байгаа. Тэрийг нь нууж болдог болгож байгаа талбарууд байна. За иймэрхүү зүйл дээр бид нар санаачлал гараараа ажиллаж байна. Тэгээд сүүлийн үед бол 90 суужлах сэтүүл зөв энэ хэл дээр их эрчимтэй сайн ажиллаж байгаа гэж би харж байгаа. Аа. Одоо тэгээд тодорхой хэмжээнд тэндрийн хороо яаж бүрлдэж байгаа, тэнд булхаа байгаа тухай сайн хэн гэж зургтэр сэтүүлч нар гаргаж байна. Аа. За сэтгүүлч гэдэг бол миний харж байгаа асуудлыг хөндөж тавьдаг субъект. Хөндөж тавиал арчих. Гэтэл энийг араас нь энэ хуулд нь өөрчлөлт ортол, 20-оос нь тэмцээд ингээд явагдаг иргэний нийгмийн байгууллага. А.а.а. Civil society гэж ийм юм байхгүй болчтой. Ийм дид үтцэн байхгүй. Багаад гаргаад ирэхэр хүмүүс нь энэ надаа юм юм аа. А.а.а. Юу ч ойлгоод, дэмжилдгөө, энэ санаа тавьдаггүй. А.а.а. Ийм байгаад байна аа. А.а.а. Тэгэхэр үүн дээр Ята энэ кампайн хүмүүрийн оролцоо чухал биш үү? Одоо харцсан го нэг үе бодвол бид нэр сошиал гэж сайхан системтэй боллоо. Одоом нь бол энийг тодорхой хэмжээнд хаалт ингээд тэрэгэр хааж болдог байсан. Одоо хаахад маш хэцүү бас. За энийг дага сул тал байсан. Тэр нөгөө хутла аккаунт. Одоо энэ бол бас гайгүй зүгширж ин хаагдчих, цэвэрлж чинь гэж ойлгочих. За тэгэхээр бид нэр юу бол тогтөлцөөгөө хөдлөх хэрэгтэй байна л гэж хараад байгаа. Хүн бүр ил тод, шудраг, зарчлантай ажиллаач ээ. Энэ хэрэгтэй ба шүү дээ. Үүний төлөө энэний араас бүгд энийг яцж болохгүй. Эргэж юусах болохгүй. Эргэлзэх юусахэрэг байна. Яаг бол энэ хүмүүсийг иргэний нийгмийг хөгжүүлэхэд энэ яаж авааж гоолж явастаа өнөөдрийн шиг би таны ярьж байгаа бол олон хүн дийм бодолдулж байгаа. Тэгэхээр нэг чухал асуудал болохоор нэгдүгээр төр бол хамгийн том худалдан авалт чинь Монгол улсын эдицгийн хэмжээнтэй м. Тэгээ төрийн бүх юм тендерээр явах шүү дээ. А тендерийн систем, процесс, хүнд н ийм ийм асуудал байна гэ та ярьж байна. За энийг талаас. Ягд учраас энийг цэвэршүүлэхгүйгээр нөөгийн эдийн засгийг улам тань болоод ищ. Юм бүтэгээгүй хүмүүс янз бүрийн шалтгаанаар юу ч бүтэгийг өмгөөд аваад ищ. Тэгээ тэр мөнгөч иргэл эдийн засаг руу орохдоо яг нөөгийн замьсараар орохгүй шүү. Чивэл тансаг хэргийг эд авчих чинь өсчих чинь тийм офшоар ти офшоар байна дэ. Тэгэхээр энэ бүхэн бол а тэрнийх нь үр дүнд ажлын байр хөмигдөж байна шв. Одоо нэгө үнэхээр чадлаараа тендерт ял чадаагүй биш. Чи бил одоо зам дээр их ярьж ин л да. Одоо ингээд замын тендер аукц ха кампаниуд осторч тээл холбоотой байна а. Юрд усо зам тайж үзейг шал өөр үйлчлэг хийх байгууллага замын кампани болцсон. Тэгээд нэгө тендерийг авчаад дараа нь цаашаа жижиглээд нөгөө дид контракторгээд дид гүйцэтгэч урваа ингээ өгчихсэн. Их мэтэр энэ дамжлагч нэмэгдэх тусам нөгөө цавчиж байгаа нь нэмэгдэнэ шүү дээ, тийм ээ. Одоо жишээ нь одоо хүмүүс хамтлал гаргаад ич том том тендерүүдээр одоо ингээ явхгүй тендерүүд зам дээр тий? Зам тавингээ тэтэвдүү. Ямар нэгэн шалтгаанаар тэр байж ээ гэхін хохирчихээн. Тэр зам дээр одоо тэр зам дээр чинь ослох харж. Тэр чинь яг тэр нийгмийн сайн холбоотой бит хоёр одоо бол мөнгөнөөс гадна хүнний амины тухай ярьж шүү дээ тэр осол дүндээ хинч хариусах хүлээдэг. Тэгээ таны тэри ярьсан нэг юм дээр хариуцлагын тогтолцоог бий болгооч гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ бүхний энэ хариуц хүний аминас энэ мөнгө төгрөгийн хохирол ажилгүй болж байгаа компани дампуурж байгаа энэ бүхний цаана улс орны ядуурлыг нэмэгдээд ийна гэж. Тэгэхээр хүсэн хөсөөг таны ярьж байгаа иргэний нийгэмд оролцоно гэдэг бол хүн болгоны үүрэг юм аа л гэж. Тэ ер нь ардчилсан нийгэмд энийг илүү бидний төлөөр бас их бичдэг юм байна. Тэгээд эний яатгийн салбар салбраар нь салбарынх нь холбоот гэж байдаг тэднийг илүү тоглуулж оролцуулъя гэсэн нэг онл явж байгаа. Энийг та яаж харж байна? За тийм онл тийм зүв жишг бол байна. Тэгээ тэрийг жоом яаж имплемент хийх вэ? Яаж тэрийг бодит амьдрал дээр буулгаж ийм гэдгийг харах хэрэгтэй. За би дуулж исэн. Гэтэ нэрийг хэлмэл хэлж мэдхгүй байна. Зарим юм тэрөөс тодорхой хэмжээний эрх мэдээ шилжүүлсэн энэ холбоотын байгууллагна mm -hmm. эргээд нөгөө том нөгөө мафиоз энэ системтэй нөгөө нэг улс төртэй холбоотой сүлбэлцсэн энэ системийн толгойтон байгуулга нь ороот өрдөг. Тэгэхээр mm -hmm. эргээд холбоотойгснь ямар ширэг байхгүй нөгөө дүрэ хэсгсэн хэ арчил гэдэг байгаа mm бололтой. -hmm. Яг тэрнтэй адилхан болчих жоо. Тэгэхээр энэ дэр ирви тийм байгаа бол тэр холбоотойгоо компаниуд бас дахиад эрхшгэн хамгаалалт гэнтлөө явх ёстой. Ерөөсөл энэний төлөө явж чадахгүй бол та бид нар хохирсоор байх болоо. За сал салбарын холбоо дээр нэмэг хасах янз бүрийн асуудлууд гарж ийн тэ. Гэхдээ бол ер нь чиглэл нь бол холбоотны идэвхтэй байгаа ч гэж. За өөр яг ийм тохиолдолд барууны орнд ямар шийдвэрүүд гарсан бэ гэхээр баруг Европын бүх орнд альч кампайн орн нотгийн болон танкиймихан гүшүүн байдгиймэн тэнкем гэдэг орон нутгийн танкмыг орон нутгийн засгсагч харгатай болуусан хүчнийг билддэх, сургах, аа тедвэртэ зориулсан янз бүрийн хөнгөлт юмыг тэднэрээ дамжуулж өгдөг ийм нэг систем байга. Бүүу. Төгмөглөгийн кампань болгон орон нутгийн хаан худалдааны танкмийн гүшүүн байх ийм зарчим гаргуул араилт болсох биш үү? Нэг тантаас санал нэг байна, санал нэг байна. Тэгээд энэ танкмийн тогтолцороо шилжихээс гадна шилчэд бидтрийн сая миний энэ санаа болгоод байгаа энэ мэдээллийг ил тод болох энэ хамгийн чухал. Тайхин ямар нэгэн тайхин байна уу? Холбоо боссоор нэ дахиад мэдээлэл нууц байх юм бол дахиад нууц хууль да. Дахиад л хардлах үсэх боломж энэ нөхцөл бүрдэх суур байхад. Тэгэхээр мэдээллийг ил тод болгоод баг нэртэй, зургтай энэ хүн тийн тийм тенденд рүү хорно байдаг. Энд нь мэдээллийг нээлттэй болох нь хамгийн гол төлхөрнө байгаа гэж байна. Ер нь тав их төр ярилцхийн дийлшд ардчилсан систем чинь өөрөө энэ хариуцлагын тагталцоог хариусахгүй байдгийг дэмжлээд ийм аа гэж. Аа тэгтэл тэрний олсон төлхөрнө бол энийг шийдвэр ардчиллыг өрчөөж болохгүй шүү дээ. Чүн хэрэгтий бодож үзсэн ганц юм байгаа мэйч. Тэгтэл энэний гол төлхөрнө бол иргэний нийгэм юм аа. Аа иргэний нийгэм болохоор гүүр юу басна энэ төр төрийн оролцоога бүх хүмүүсийг ил тод байлгах эргэж хариуцлагатай байлгах ийм зарчмыг л одоо хүн төрөлхтэн бодож очод а энэ хэсгийг бид нэр хийхгүй зөвхөн яг нэг улс төрчийн ингэдэг сонгуул дагаал бид нөхчлөөд шүү хүмүүсийг тоороо тэгээд гал гал юм руугаа арья гэсэн сэтгээр хойлоо өнөөдөр ингэ ярила тэгээд тэгээд өнөөдөр манай өөрсдөө харсан байх ойлгосон байх энэ бол зөвхөн ийтний кампани юм уу яг энэ тендерийн тухай асуудлыг өрдөөсөө биш Ин бод окасын тендер гэдэг асуудлыг үнөхөр шийдэхч ил тат болгохгүй энэ хулгай зэлгийг багсахгүй намдахгүй болбол би хөгжихгүй байна ядуу хвээрэ байна ажлын байр ингээд нэмэгдэхгүй байна гэдгийг л ярьлаа. Тэгээд өнөөдөр та манай нэвтрүүлэгт орж үнөхөр яаж энэ ярьсаг бастал юм байх шээ л да энэ асуудал бол яг тухайн хүний асуудал биш байна. Тэгээд ингэж хүндэж ярина гэдэг бол энэ sourceType-д их тус тихм болно гэж бодож байна. Тэгээд энэ яг энэ Эрдэнэс таван тоглоо конвейерын хийх тендерийн тухай энэ Эрдэнэс таван тоглоо компаний өөр тодорхой хариу өгч нийтэд зарлах байх гэж байна. Гэтэл нэг юм хэлэхэд Эрдэнэс таван тоглоо би вебсайтруу нэраад үзлээ л дээ. энэ чи хувьцаат кампань шиг бид нар мэнгийн оффициализмчтык тий хүм болгоо. Гэтэл ингэ ороод харахаар 2019 оны хоёрдугаар үйлрлийн тайллын байгаа нэг дөрвөн хуудас. Тэгсэн чинь тэрэн дээр аудитын адил тайллынд адит байх шээ байдгүй. Тэр гээд отожил болж юм тайллан гаргах. Тэгсэн мэтлээ АПИ-о хийнэ гэж ярьж идэв. Тэгэхээр тэгэд энэ төр нэгэн санхүүгийн зохицуулаг хороогээд байвалга ба шээ. Тэгэ тэр нь юу хийж идэг юм тийм ээ. Аудитны юу хийж идэг юм. Гэх мэтэр бид энэ асуудлыг л ярихгүй өөр хинч ярихгүй байна гэдгийг л энэ манай өнөөдрийг ярьсдаг бас харууллаа. Тэгэ та цаг цаваа гаргаад бас ингэ билтэй санаа зовоод ингэж ирсэнд талахаж baina. За баярлалаа. Баярлалаа. За. За хүн төсөлтөд өнөөдөр манай дефакто нэгтлүүдийн зочноор Батхуугийн Мөнх Баяр оролцлоо. Өнөөдөр ардчилсан нийгэм чардахтай тунч хол асуудлыг хөндөж яриллаа. Энэ бол иргэний нийгмийн оролцоо, таны оролцоо. Хүн болгоны зөвхөн диван дээр хашгираад байгаа биш. Зурагт ихэнх өмнө аинд оролцох хэрэгтэй гэдгийг л ярилаа. Их баярлалаа.